Сайн мэцхан өрхөмөнд үзэгчтэй манай сонсож суралцсан подкастын маань ээлж дугаар буюу 4 дахь дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаараараа бид нар Хүмүүлийн ухааны их сургуулийн санхүү эдийн засгийн тэнхимийн багш Батсуур багшийг урьж оролцуулсан байгаа. За энэ удаагийн сэдэв бол одоо маш маргаантай. Барн ер нь бол би энэ сэдвийг бол бас их сонирхолтой болов уу гэж тавиад байгаа. Яагаад тэгэхээр нөгөө юу болчиход байна шүү дээ. Нөгөө орчин цагийн хүүхдүүдийн маань хувьд юунд математик суралцах хэрэгцээ шаардлага орчин цагч хилтгүүдээ ер нь миний үеэс эхлээд математикт дургүй байсан. Намайг чинь 10 жилд байхад бид нар ер нь математик бол маш тийм хар бараа гэж төсөөлдөг. Тийм байсан. Энэ удаагийн сэдвээрээ бид нар хүн бүр яагаад математик суралцах ёстой вэ гэдэг маш юм сонирхолтой сэдвийн талаар барьж авчиад байгаа. Тэгээд харин би бол ер нь онлайнаар ингээд юм үзэж яхад болгоч нөгөө хүн бүр яагаад математикч болох албагүй штэ гэдэг юм айгүйх үздэг байсан. Тэгээд анх удаага яг энэ чиглэлээр бас сонсох чинь тэгээд таныг бас сууж байгаад маш их баяртай байна. За тэгээд багш та өөрөө нэг хальт танилцуулаад тэгээд эхлэх үү. За баярлалаа. Подкастт таварж оролцуулж гад. За намайг болохоор Батсуур гэдэг. За одоо Хүмүүлийн ухааны их сургуулийн санхүү эдийн засгийн тэнхимийн ахлах багш ажилтай. Одоо 12 дахь жилдээ ажиллаж байна. Товчхондоо юм байна. За тийм байна. 12 жил маань болохоор ерөнхийдөө эдийн засгийн математик загварчил ер нь хэрэглээний математик талдаа Монгол Улсын их сургууль төгссөн. Тэгээд төгснөөс хойш одоо багшилж байгаа. Ийм юм байна. За 12 жил гэдэг бол бас л хугацаа шүү дээ. Ер нь бол одоо бүхэл бүтэн нэг үе гэх юм уу да тий. Орны тооллоо. Яг зөв бүтэн нэг үе л явцсан явж шít. За өгшөө эндээс нэг хэдэн асуулт би тань зориулаад бэлдсэн. Та ер нь бол анзаарсан баг. За ер нь шууд сэдвийнхаа дагуу эхний асуултаа сууж удаж байгаа. Хүн болгоо ер нь ягаад математикч байх ёстой гэж ер нь энийг яг суралцах ямар хэрэгтэй юм бэ? Тий, ерөөдөө би юун жоохон бэлдээд ирсэн байгаа. Гэхдээ энийг хараад зарим юмнуудыг тоо баримт юмнуудыг хараад хэлж байна. Гэхдээ яагаад ер нь хүн болго математикч болох албагүй. Тэгээ бидний нөгөө нэг сайн мэдих би ч хамт хайртай кинондор бол тэгдэж Сухамлиский алдар сургууль мөжлөгч бол хүн болго математикч болох албагүй. Гэхдээ эцэг их болох гэдгийг бол мартаж болохгүй гэдэгтэй. Гэхдээ математикч гэдэг талаас нь ерөнхийдөө математикийн мэдлэгтэй байх гэдэг талаас бол яриул айгу хүн болгонд бол хэрэгтэй. Хүн болгон өөрөө мэдлгүйгээр ерөнхийдөө бүгдээрээ математикийн мэдлэгтэй байдаг. Жишээлбэл одоо өдөр тутам төлбөр тооцоо, логик шийдвэр гаргалтууд ерөөдөө математикийн зарчим дээр явждаг. Энэ бол заавал одоо математикийг танхимд сурснаас гадна хүний өгөгдөлд өөрөө тархины бүтцэд нь угаасаа математик систем ажиллаж байдаг учраас бол заавал академик байгууллагаар дамжаад математик сураагүй юу гэдгээс бол математик хамаарахгүй хүний өгөгдөлд байдаг гэж би ойлгодог. Тэгээ ерөөдөө математикийн хувьд бол нөгөө 10 жилд одоо хамгийн их үздэг хичээл шүү дээ. Би өнөөдөр харин юунд орох гээд бэлтэж итэл ерөөдөө сүүлийн 19 онд харсан юм сургалтын төлөвлөгөөг харлаа. Одоо манай ерөнхий боловсролын сургуульд бол баг боловсрол уу одоо 1-5 дугаар ангид бол нийт одоо 5 жилийн хугацаанд 752 цаг математик хичээл үздэг юм байна. Монгол хэлний хичээл болохоор 1088 цаг үздэг юм байна. Тэгэхээр ерөөдөө хамгийн бага ангийн хамгийн их хичээлч ер нь математик монгол хэл гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ нь бол нөгөө айхтар одоо шууд томьёо биш хүнийг анхнаас нь одоо тоо арифметик одоо манайхан ярьдаг нэг 4 аргын тоонд нь бол сурах гэдэг байгаа шүү дээ. Дунд ангид бол бас яг энэтэй ижлэхэн цаг. Одоо бол ер нь ахлахын хүртэл ерөнхийдөө хамгийн их ордог хичээл бол математик хичээл гэдэг юм байна. Тэгэхээр яагаад ийм хэрэгтэй юм бэ гэхээр хүн болгоныг мэдээж математикч болгосон зорилготой бол биш. Ямар ч мэргэжлэр сурсан тухайн хүний ахуйн амьдралд нь хэрэгтэй зүйлсүүдийг нь л сургах одоо ийм зорилготой байгаа. Цаашлаад ерөөхдөө ахлах ангидаа бол илүү одоо яг сонгон судлах байдлаар яг математикаар мэргэшээд явах суурийг одоо бэлдэж өгдөг ийм тогтолбортой дэлхийн аль ч улс оронд бол иймэрхүү байдлаар явж байгаа. Тэгэхээр бол таны асуултанд бол би хүн болгон математикч болох албатай биш. Гэхдээ хүн болгонд бол математик хэрэгтэй байдаг, байнга хэрэгжилж идэг л гэж товчоор бол хариулмаар байна тий. За ойлголаа. Тэгэхээр ер нь бол бид нар математикийг мэддэг байх хэрэгтэй гэсэн дүгнэлт гарч ирээд байгаа шүү дээ. Тий, мэддэг. Ер нь бол цаанаас угаасаа мэдж байгаа гэх юм уу тий. Айхтар нөгөө нэг одоо томьёо юу гэдэг ч гэдэм тий. Илүү гүнзгийрүүлсэн төвшөнд бол заавал албагүй. Гэхдээ хүн бол натуралны мэдж байгаа л гэж би бол ойлгодог. Тий. Одоо нөгөө нэг ийм байгаад байгаа. Ах нар ч ярьдаг байсан да, эгч нар ч гэсэн. За одоо ингээл энийг ингээл үзэж судлаад одоо энэ хүний амьдралд хэрэг болохгүй штэ энэ төр гэж ярьдаг штэ. Ялангуяа энийг бол 10 жилийн их сайн мэдэх бах. За ингээл синус энэ төр үзээ явж байгаа наа чинь тийм штэ амьдрал нэг хэрэг болохгүй штэ гэж ярьдаг. Гэтэл яг үүндээ нөгөө талаараа аваад үзээ л да. Энэ яг одоо
математик сайн мэддэг байх нь хүний амьдрал тэр нөлөөлт юм болов. Эерэг болон сөрөг талаар аль алнаас нь аваад үзвэл. Харин тийм нийгэмд одоо бас тийм тогтсон хандлага байгаад байгаа л да. Одоо синус косинус ч одоо төгсөл хэрэггүй болчдөг гэсэн. Тэгэхээр энэ дээр би яг хүн хүний байр суурь өөр л байна. Гэхдээ бол дээр үед одоо бас нэг ийм үгнүүд гарч ирсэн мэлээ социализм үед. Малаа маллах, марксизмаар заалахгүй гэлээ. Одоо талах төсөд танкс хэрэггүй ач гэдэг юм уу гой үгнүүд. Гэхдээ яг үүндээ бол бодит амьдралын одоо шийдвэр гаргал тухайн хүний одоо энгийн амьдралд бол нэг одоо математик нэг айхтар хэрэглээд байхгүй. Одоо нэг 4.5 бахад ерөөхдөө болчиход байгаа байхгүй. Цаашаа бид нар одоо технологийн хувьд хөгжиж гэдэг юм уу те шинэ технологи гаргах, сансар судлал, үйлдвэрлэл, эдийн засаг санхүү гэхэр ч маш их математик, физик те эдгээр бол маш их математикийн хэл дээр бичигддэг учраас математикийн бол олон ийм тодорхойлолтууд байдаг одоо юмсийн зүй тогтолцоог судалдаг ухаан ч гэдэг юм уу. Одоо яг энэ талаас нь авч үзвэл надад айгүй таалагддаг тодорхойлолт нь болохоор математик бол ерөнхий шинжлэх ухааны хэл юм гэж. Энэ тодорхойлолт нь айгүй их ийм оновчтой юм уу гэж надад бол бодогддог. Яагаад гэх юм бол яг үндэ математикийг судалдаг математикийн өөрийнх нь судалдаг объект гэж бол байхгүй. Тэр нь ихэвчлэн хийсвэр зүйлсүүд байдаг. Тэр нь бусад бүх шинжлэх ухааны одоо объектууд дээр ингээд очиод харгалзах юм дээр физикийн хувьд одоо объектууд нь классик физикийн хувьд юм байдаг ч гэдэг юм уу, квант физикийн хувьд юм байдаг. Биологийн хувьд молекул, атомын юуны түвшинд ч гэдэг юм уу те. Тэр химийн хувьд термодинамик ч гэдэг юм уу, эдийн засгийн хувьд бол одоо янз янзын бахан эдийн засгийн модель загварууд ч гэдэг юм уу. Эдгээр бүгдээ математикийн хэл дээр том байлгагддаг. Тийм учраас бол одоо математик одоо энэ агуулгаар бол математик гэл ерөнхий одоо хэл гэж ойлгож байна. Хэлээ мэдээж бид нар хоорондоо харилцахад бол монгол хэл ч юм уу ямар нэгэн хэлээр харилцдаг. Тэн дээр үйл ажиллагаа явагдах одоо үндсэн суурь маань бол хэлэн дээр суурилж байгаа шүү дээ. Тэгэхээр шинжлэх ухаантай харьцах одоо үндсэн суурь хэл маань бол бүх төрлийн шинжлэх ухаан, бүр нийгмийн шинжлэх ухаанууд ч гэсэн бүгд математикийн одоо хэл дээр бичигддэг болоод байгаа гэсэн үг. Тийм байна. Би нэг ийм уншижсэн баггүй шүү. Одоо математик их сайн судалдаг хүмүүс амьдрал дээр гараад асуудал шийдвэрлэх чадвар, одоо problem solving ямарваа нэгэн байдалтай тийм юм чадварт их сайн болчдөг гэд яриад байна. Тэр ер нь яг үний юм уу? Энэ яг тийм ажилгээд юм уу? Би бол үнэн гэж одоо итгэдэг боддог те. Яг бол энэ талын мэрэгчлээ учраас ч гэдэг юм уу. Яг проблем гэдэг чинь бол нэг одоо бид нар зүгээр энгийн үгээр бол асуудал гэж ойлгоод байгаа шүү дээ. Ямар нэгэн бэрхшээлтэй асуудал. Математикаар бол одоо проблем гэдэг чинь бодлого болчиход байгаа. Тэгэхээр нэг одоо сүүлийн үед одоо сургалтын дэлхийд даяар систем дээр бол юу гэхээр проблем solving skill гэдэг айгүй анхаардаг болчиход байгаа. Тэгэхээр математикийн хөтөлбөр жоох ингээд ховсож өөрчлөгдөд байгаа гэсэн. Одоо дээр үеийн социализмын үеийн ч гэдэг юм уу зөвлөлтийн үеийн одоо хөтөлбөрүүд баруун хөтөлбөрүүд гэх юм бол ерөөхдөө өөрчлөгдөд байгаа гэсэн. Илүү тэр нөгөө нэг яг real life буюу одоо бодит амьдрал дээр байгаа бодлого руу тэрийг одоо шийдвэрлэх, тэрийг нь ерөөхдөө асуудал шийдвэрлэх гэж бас яриад байгаа ч байгаа. За би бас яг энийг танаас энэ нэстэ их зөв зүйл та ургаж ирлээ. Намайг 10 жилд байхдаа одоо би өөрийнхөө л мэдэн л те 10 жилд байхад биднэрт нэг тийм томьёо өгөө тоо бодуулаад тэгээл явж идэг байсан байхгүй. Тэгээ тэрийг хийхдээ бид нар нөгөө нэг багш нэг юм томьёо ингээд самбар дээр биччихдэг. Тэгээд өгдлөө биччихдэг. Тэгээ бид нар тэрийг оруулаад бодог гэсэн. Тэгээ сүүлийн үеийн математикуудыг харж байхад бас яг нэг тэхгүй байх шиг байгаад байна. Одоо ялангуяа би их сургуульд орж ирээд нөгөө таны ордог статистикийн үндэс гэдэг хичээлийг бас үзлээ шүү дээ. Тий, ер нь бол нөгөө яг тань дээр хичээл үзчихсэн статистик үндэс бизнес удирдлагаас орж чадаад тэгэхэд нөгөө математикт асар их үзэн яддаг байсан. Математик хичээл үзсэн. Тэгээ үнэхээр их сайн үзсэн л дээ би тэр хичээлд их дуртай болсон. Тэгээ үзэж байхад энэ математикод бас их төрлүүд нэх өөр юм гэж анзаарч ирсэн. Бид нар 10 жилдээ амар хүндрүүлж үзэж байгаад тэрнээс амар их хашраад амар үзэн ядаад л ерөөсө хараал орсгал. Яг их сургуульд ороод ирсэн чинь үзэж байгаа математикууд хийж байгаа бодлогууд ер нь нөгөө төрлөөр нь англиад судлаад ирсэн чинь их өөр юм шиг надад санагдсан. Тэгээ ер нь бид нар одоо магадгүй 10 жилийн хүүхдүүд энийг үзэх байх л та. Их сургуулийн математик 10 жилийн математикс юу нэр өөр юм бэ? Ер нь бол хоорондоо адилхан хоорондоо залхамж холбоотой тийм хөтөлбөрүүд бол байгаа гэсэн. Дэлхийн аль ч сургуульд одоо манай одоо Монгол Улсын математикийн хөтөлбөр бол би айгүй сайн гэж ойлгодог. Яагаад гэх юм бол одоо дээр зөвлөлтийн үед одоо хөтөлбөр бол шууд Монголд ингээд орчуулагдаад айлгуур 7 геометр 6 ч гэдэг юм ингээд ийм математикээр үздэг гэсэн мэл л дээ. Тэгээд тэр бол жоохон хүндийн хувьд л хүнд. Тухайн үеийнх нь одоо нийгэм эдийн засгийн тэр одоо хүдэн дайны нөхцөл байдлаас бол хүн математикийн хичээлд бол маш анхаарал хандуулж ирсэн. Айгу хүнд хөтөлбөрүүд байсан юм л дээ. Гэхдээ одоо тэр хөтөлбөрүүд бол жоохон өөрчлөгдөж байгаа.
Гэхдээ нэг сонирхолтой баримт дурдахад бол тэр зөвлөлтийн үеийн хөтөлбөр одоо нэг хоёр газар л одоо дэлхийд хэрэглэж байгаа юм. Тэр нь болохоор нэг нь бол одоо Английн нэлээд тийм хувийн одоо элитүүдийн гэх юм одоо тийм хүмүүсийн хүүхдүүд сурдаг сургуульд бол хэрэглэж байгаа. Нөгөөх нь болохоор Израилийн ерөнхий боловсролын системд бол ялангуяа байгалийн ухааны зөвлөлтийн үе боловсруулагдсан одоо Орос гаралтай еврей эрдэмтдүүд одоо тийшээ хөтөлбөрүүд аваад очсон гэсэн одоо тийм мэдээлэл сонсч байсан байна. Одоо дэлхийд даяар бол арай жоохон тийм тэрийг бол хөнгөвчлөөд байгаа. Орос одоо зөвлөлтийн үеийн математикийн хувьд бол нэлийн хүндийн хувьд бол хүнд. Ойлгосон хүндээ бол одоо тэр бид нэг 30 хүүхэд байлаа гэхэд нэг 5 6 нь бол нэлийн гайгүй өндөр түвшинд ойлгож байгаа. За нөгөө нэг үлдсэн нөхдүүд бол нөгөө хараал орсуулж гэдэг юм одоо нэг том явагчд идэг тэгэнгүүт одоо X-ийг олж гэдэг юм уу X нь олдохгүй байна ч гэдэг юм нэг тийм гоё жокнууд идэг шиг л тийм л яваа. Тэгэхээр энэ бол нөгөө нэг заах аргын хувьд бол юу байгаа. Нилийн тэр одоо их сургуульд байхаа одоо шууд баахан одоо тригонометрийн ч гэдэг юм айгу хүн төтрөлтэй их томьёон дээр суурилсан сэдвүүдийн хувьд ингээд тавьчихаар ингээд хүнд айгу одоо наалдцгүй юу болох гээд байгааг нь мэддэхгүй. Тэрийг арай жоохон сүүлийн үед бол их хэлбарчлаад яг ингээд бодит амьдралын бодлоготой холбогдуулаад ингээ хөнгөчлөөд явж байгаа. Манай сургалтын систем ч гэсэн одоо тийм болоод байгаа. Систем хөтөлбөр юу, Кембриж юу өдрөл тийм байгаа гэсэн. Тэгэхээр бол одоо миний бодлоор бол одоо нөгөө тэр хандлага бол багасч байгаа гэж бодож байгаа. Гэхдээ одоо тэр үеийн хүмүүсийн одоо хандлага бол байгалаа л да дараагийн үед одоо за математик бол одоо нэг айхтар юм байдаг тий. Нэг амьдрал дээр хэрэггүй тоо бодсон нэг мангар юм болох чинь ч гэдэг юм одоо тийм хандлага бол байж л байгаа. Гэхдээ ерөөд бол багасаад илүү эцэг эхчүүдийн хувьд бол энэ математикийн сургалтанд одоо илүү хүүхдүүдэд бол илүү явуулж гин тэр хөгжилд нь анхаарч гин ялангуяа гадагшаа бэлтгэж байгаа сурах байгаа хүүхдүүд бол айгүй их одоо математик төрөл бүрийн стандартаар ордог болсон. Монголч одоо Кембрижийн IB Америкийн хөтөлбөрүүд за Монгол хөтөлбөр ерөөхдөө бол бүгдээрээ л ер нь төстэй агуулгын хувьд адилхан. Тийм таны нөгөө ярианаас ингээд сонсож сууж явах нэг юм юу төржлээ л та. Бүх шинжилгээ ухаан дотор математик ямар нэг хэмжээгээр байгаад байна гэдэг байгаа шүү дээ. Тэгээ нөгөө бидний 10 жил тахт ярьдаг байсан математик бол бүх шинжилгээ ухааны хаа юм аа гэж. Тий. Өөр самбар дээр бичсэн мэт байсан. Тий. Энэ ер нь яг хэр ортой үг юм бэ? Одоо эргээд бодоход одоо мэрэгжлийн үеийн өнцгөөс тайлбарлаж яхад яг би бас нөгөө өмнө их сургуулаа биологоор химээр төгсчихсэн. Тэгээд тэгэхэд бол ялтчгүй л байсан. Одоо ялангуяа хим ихээр бол одоо хүмүүс сонсоод л химийн бодлого гэж бодож байгаа. Бусад шинжилгээ ухаан дээр энэ математик яг яаж орж ирд юм болоо? Энэ яаж хаан байж чадд юм бэ лээ? Тийм ээ. Тэр үг чинь баг Гаус алдарт одоо математикч Гаус хийсэн баха би буруу санааг бол ерөөхдөө намайг дээр үед одоо сурж байхад бол ингээд самбарын дээр ингээд бичсэн мэт гэсэн. Тэгээд математикийн кабинетийн анги манг гэдэг ингээд тогтжуулсан тийм баахан гоё өгнүүд. Ер нь бол орт би бол өгнө л гэж боддог л да. Гэхдээ яг хүн болгон өөр л авах бах тий. Өөрөө бол нэлээ универсалны хүмүүс шүү дээ. Одоо биолог, хим, бизнесийн өдөр олон улсын харилцаа. Тэгэхээр өөр чи би бас жоохон зориулаад одоо нэг юм жишээнүүд яагаад одоо хаан байх үндсэлтэй бэ гэдэг нэг жоохон тийм жишээнүүд гаргаад ирсэн. За биологийн хувьд бол одоо нөгөө математикийн хувьд бол хамгийн амар их хэрэгэлдэг сэдв. Одоо физикийн бараг дараа орох байх. Тийм байл. Тэ одоо генийн код. Гэхдээ ерөнхийдөө бол их хвчлэн нөгөө илүү магистр, доктор дээш одоо судалгааны төвшөнд очихоор бол одоо ихэнх нь математик усуд биологи руу орсон хүмүүс зөндөө байдаг шүү дээ. Mathematical biology гэл ингээл Америкч одоо дэлхийн одоо хүн төрөлхтний хамгийн том хөрөнгө оруулалтыг төсөлж одоо human genome л. Тэг чи одоо хэдэн ч математикийн хүмүүс оролцсон дэлхийн үнцэг болморээс тэ. Хим бол тэ бас би тэгтээ хим физик 10 жилийн хүрээнд одоо сайн мэдэхгүй л тэ. Тэгтээ бол маш их том яа одоо жишээ нь бага ангид байдаг холцсон бодлого гэдэг ч тэ. Ийм процент ийм хэвэл ингэн тэ. Процент математик хичээл дээр ч үздэг, хим хичээл дээр бүр ингээл авчруулаад үздэг тэ. Олон улсын харилцан дээр болохоор одоо зөндөө олон модель загварууд байна. Одоо би ялангуяа эдийн засгийн зарим хичээл заадаг болохоор олон улсын худалдааны загварууд дээр ялангуяа game theory, тоглоомын онол айгүйх хэрэглэгддэг тийм. Яг бодит байдал дээр гэхдээ хэрэглэгддэг гэдэг маань бол онлын хувьд ямар нэгэн зүйлсийг учир зүг тайлбарлахад хэрэглэгдэх үхээс түүнээс яг хоёр орон хоорондоо шийдвэр гаргачаа. За тоглоомоо бичээ тийм. Чиний хожилтын ямар стратегиэр үүсэх үг гинэ хаашаа. Гэхдээ ард нь бол нөгөө нэг одоо яг шинжээч аналист усуд нь бол тооцоо судалгаагаа бол тэн дээр үндэслэл статистик одоо тоглоомын онол
маш олон одоо математикийн салбарууд байгаа. Тэнд дээр ашигладаг баг. Би бол яг олон улсын харилцааг сайн мэдхгүй юм. Эдийн засгийн хувьд бол маш их математик модельүүд нь бүр физикийн түвшинд өндөр хөгжиж гисэн байна. Тийм байлээ. Тэгээ нөгөө олон шинжлэх ухаан судлаад үзэхээр ялтчгүй нөгөө тооны ач холбогдлыг ойлгох юм билээ. Би нөгөө их сургууль биолог үзтээ шалтгааны юу үзэр математик зугтчил яг үндэ биологоор орж исэн. Тэр үчи нөгөө би микробиологчоор буюу нөгөө няз судлаар аягүй их сурдаг байсан. Тэгээд лабораторид суугаа юм идэг байсан. Тэгэхэд анх удаага биологи математикийн нэг юм хараад л за тэгэл одоо нөгөө математик гэхэр шар ус усаал айд сүрээд л эхэлчихсэн. Зүгээр биологи биш юм уу? Харин тэ зүгээр биологи биш байсан юм чи ямар амар их хэцүү юм бэ гэдэг. Тэр чинь нөгөө хүний геномын төслийг судлаад үзсэн чинь нөгөө бүх генүүдийг тэдэн битгээд тооцоод 1000 бит нэг тэр нь 1000 болохоор тэр энтер гэл тэгэл ингээл хийсэн чинь ерөөсөө маш их тоо бодоод л тэгээ явсан л та. Гэтэ нөгөө нэг язгуур доор тэд энтер гэдэг шээс арай өөр л байсан л та. Тий. Тэгээд одоо би бас нэг зүйлийг бас таньс яг бараг энэ таал хариулж чадах байх тал гэмээр нэг асуулт байгаа. Юу вэ гэхээр бид нар ингээд альва мэрэгжил хүнийг тодорхойлно гэж ярьдаг штэ. Тэр мэрэгчлэр сурах юм бол тийм хүн болно. Энэ мэрэгчлэр үзвэл ийм хүн болно энэ гэж ярьдаг. Математик тоо их үзээд ирэх нь өөрөө игээд хүний зан төлөвт хувь хүнд ер нь хэр нөлөөлт юм болоо. Тэ энэ бол мэдээч эерэг нөлөөнүүд нь асар их байгаа. Яг хөө эхлээд би жоо эерэг нөлөөллүүдийг бас бодож үзлээ л дээ. Одоо ямар эерэг нөлөөллүүд өгдөг. За мэдээч одоо ямар ч мэрэгжлийн хүн байсан одоо тодорхой хэмжээний математик хэрэгтэй гэдэг дээр бол одоо хүлээн зөвшөөрлөө. Тэгэхээр асуудалд одоо ингээд ийм логикоор те юм хүн чанарыг таних те тэрний одоо бүтэц зохион байгуулалт одоо хоорондох одоо зөв тогтолцоог нь тайлбарлахад бол математик айгүй хэрэглэгдээд байна гэж. Нэгдүгээр одоо тэр тал дээр бол нэгдүгээрт айгүй ач холбогдолтой даваа тал үүсэх байна. Хоёрт одоо тань мэдхүн арга хэрэгсэл маань юм битнэ гэсэн үг. Одоо хүн юмыг ингээд өөрийнхөө оюун бодлоор ингээд ажиглаад үзэхэд бол хэмжээс багтаа тохиолдолд тийм одоо хэмжээс багтаа ажиглалтын утгууд буюу одоо өгдөл дээр бол хүн өөрөө хараад ажиглаж болох. Маш тийм нүсээр одоо том big data ч гэдэг юм тийм өгдөл дээр бол хүний толгой яагаад ажиллахааргүй. Гэхдээ хүн яаж ажиллах вэ гэдгийг нь бол компьютерийн тусламжтайгаар тооцоолох төхөөрөмжийн тусламжтайгаар бол хийгээд тэндээс одоо хүний харж чадахгүй зөв төгтөөр ажиллаж чадахгүй зүйлсүүдийг бол гаргаад ирчихэж болно гэсэн үг. За гэх мэтлүүд бол аюу сайн давуу талтай зүйлүүд байна гэсэн үг. Гэхдээ одоо ингэ нэг хитрхи одоо сөрөг тал гэж нэлээд хайж бодлоо. Тэгэхээр байж болохоос нэг юм хитрхи амар бас донтол аюу бас эргээд сөрөг нөлөөтэй. Ялангуяа тийм одоо багаас одоо математикийн олимпиадууд явцсан гэдэг юм хитрхи одоо маш их анхаарал хандуулсан одоо тийм хүүхдүүд байна л да. Тэдний хувьд болгоод бас ингээ бодит амьдрал дээр ингээ амьдрахаар ямар нэгэн мэрэгжлийн үүнд байхаар суралцахад нэг жоохон тийм төвөгтэй тал гараад байдаг юм гэхээр математик ихэнх бодлогууд бол ингээд сургалтын зорилтонд айгүй гоё хариу гардаг, айгүй гоё уран зүй тогтолтой, учир зүйтэй. Гэтэл бодит амьдрал чинь бас яг тийм гоё учир зүй тогтолтой байна шүү дээ. Зарим талаар бол айгүй санамсаргүй хаос юмнууд айгүй их байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэр нэг жоохон хандлага нь жоохон өөрчлөгдөд амьдралаас нэг тийм хүсээд тийм математикийн гоо сайхан гэж ярьдаг байхгүй. Одоо ингээм гоё учир зүйтэй ингээ гоё хариу гарахыг. Тэгэхээр тийм юм амьдралаас шаардаад байдаг. Тэгээд ингээ зарим зүйлсүүд дээр ингээ амжилт үзүүлэхэд нь тэр нь жоохон одоо дутагдaltaй тал болоод байдаг гэх юм. Хандлагын хувьд одоо нэг яг чинь хэлсэн нэг зан төлөвийн хувьд. Тэгээд энэ бол миний бодлоор бол яг хөө тийм нийтлэг биш баг. Ихэнх нь бол математикийн одоо зан төлөвт нөлөөлөх ач холбогдол нь дандаа эерэг байгаа гэж бодож байна. Тэгэхээр одоо нөгөө суралцах зан үйл нөхцөл өөрчлөгдөх нь шүү дээ. Аливаа зүйлийг хараад логикс дараалаар нь бодоод л ингэхээр бас магадгүй зэгцтэй сэтгэдэг байх л та. Маш тэгдэг байх. Нийгэмд ч гэсэн одоо нэг ийм хандлага байгаа дээс 10 жилд одоо математикт сайн хүүхдүүдийг болонгууд бусад бүх хичээлийн одоо сайн гаргах ч гэдэг юм уу нэг тийм тогтсон нэг тийм яг ном цаагаан дээр бичээгүй ч гэсэн тийм нэг математикт сайн чинь тэр хичээл дээр сайн гаргах ч гэдэг юм уу ингээ нэг математик сайн бол нэг ухаантай ч гэж үздэг юм уу те тэр бас жоох маргаан тасд дээ шүү дээ. Яг энэ тоон одоо ур чадвар төрөлхөө өгдлөөс хамаараа тэр хүн сайн байж болно те. Гэтэ ухаан гэдэг чинь бас цаана одоо юу чинь те. Өөр тодорхойлтод байгаа бас. Та нөгөө түрүүсэн 30 хүүхэд байхад л 5 мундаг байдаг гэдээ ярьчихсан шүү дээ. Манай анги яг тийм байсан. Манайх яг 30 хүүхэдтэй 5 айгу мундаг, нөгөө 25 нөгөө хэдтэй жоохон чирэгчих гээд байдаг. Тэгээ одоо эргээ бодтгол та яг тэр математиктэй их мундаг байсан хүүхдүүд одоо яг юу хийгээ явж гэн, яаж шухан амьдарч гэн гэдээ тарахаар ер нь их тийм давгүй сайхан. Тэгэхээр
бид нар нөгөө ойлгохдоо амьдралд ямар ч хэрэггүй гэж ойлгодог боловч яг үлдсэн амьдралд нас их сайхан нөлөөлдөг нь харагдаад ах шүү. Ямар ч мэрэгжил сонгосон тэрийг сайхан сурч чадчихээн. Бүр ангаах дурсан манай анги хөхт хүртэл их мундаг сураад айгүй мундаг төгссөн. Айгүй амжилттай явж байна. Манай найзтай Forex хийгээл яваал чадаад байна. Тэгээд ингээ харж байхад математик сайн суурьтай байх нь тухайн хүн одоо яг ямар мэрэгжил сонгосноос бас хамааралгүйгээр их эргээр нөлөөлдөг юм шиг байгаад байгаа. Тэгвэл би нэг асуулт асуучих واخ. Тэр хүүхдүүд тэгвэл математикт сайн болохоор тэгж явж гин үү? Эсвэл тэр хүүхдүүд төрөлхийн сэтгэх оюуны чадвар өндөртэй учраас математикийг тухайн үедээ 10 жилдээ ч юм уу тэр үзэж явах үедээ сайн байсан юм болов уу? Аль нь яг одоо алиндаа нөлөөлөд байгаа юм бэ гэдэг нь бас жоохон эргэцээтэй байна. Бас тийм байна. Магадгүй зөв амьдрал төрхөөсөө их тийм логик сэтгэлгээ сайтай ч юм уу байсан л байх л та. Тийм учраас одоо математикийг илүү сайн одоо сураад ингээд тодроод харагдаад байдаг. Гэхдээ яг ангаахад одоо тэр хүний сурлаа гэсэн жишээ шүү дээ. Тэн дээр нь яг одоо өдөр тутмын бас математик хэрэгжилж байгаа ч юм уу лөө. Гэхдээ аль талаас нь л ер нь бодож үзэх хэрэгтэй байна. Мэдээч математик бол одоо бүх шинжлэх ухааны одоо хэлж гэдэг юм уу тэр хэрэглээ талаасаа бол асар их давуу талуудыг үүсгэх баг. Одоо нэг бид нар мэрэгчлэр ирснийх одоо ингээд амьдралтай айгүй олон төрлийн мэрэгчлүүд байгаад байгаа шүү дээ. За магадгүй санхүү нябо гэхээр илүү математик суурьтай мэрэгчл болчих واخ. За олон улсын харилцаа, утга уран зохиол, хэл шинжилгэхээр арай тийм биш болчих واخ. Тэгтэл нөгөө одоо яг нийгмийн шинжилгээ ухаанаар явсан мэрэгчлүүд за тоон дээр суурилсан мэрэгчлүүд энэ хоёрын хооронд ер нь яг тооноос өөр энэ илүү яг тийм ач холбогдолтой гэсэн ялгаа байдсан болов. Яг амьдрал дээр бол одоо энэ мэрэгжлийн зүр асуугаад байна л да. Тэ яг энэ дээр байдсан болов математик суурьтай мэрэгжил байгаа нь бусад мэрэгжлүүдээс юугаараа илүү ээж чаддаг бол гэдэг ч юм уу. Энэ дээр танд хариулт байгаа. Тэгэхээр нэг парадигм гэдэг нэг ойлголт өгдөө шүү дээ. Одоо шинжлэх ухаанд яг үнэн гэж үзэж байгаа зүйлс. Хэвчлэн байгалийн шинжлэх ухаанууд нэг байгалийн хуулийн захирагддаг учраас тэр зүйлийг л яг зөв хууль гэдэг юм зөв томьёолоо тайлбарлавал тэрнээсээ одоо гажна гэж бол байхгүй. Тэгээ нийгмийн шинжлэх ухаанууд чи хэвчлэн олон парадигмтай. Олон зүйлийг үнэн гэж үзэж болно, хоорондоос зөрчилдөж болно. Байгалийн шинжлэх ухаан дээр ямар нэгэн одоо томьёо хууль томьёологдсон бол тэр зөрчилдөх юм бол байхгүй баг. Яг нэг парадигмтай. Тэгэхээр энээсээ хамаарат бол мэрэгжлийн хувьд бол аль алинд нь бол математик бол хэрэглэгдэж байгаа судалгааныхаа түвшинд бол хөгжлөх явцад ч гэсэн одоо хэлний хувьд бол сүүлийн үед бол нөгөө одоо large language модулууд ч юм болохоор дандаа хэлний машин сургалт компьютерийн одоо хоорондоо ингээд нэгдсэн юм салбар болчиход хэлний юу нь бол айгүйх математик хэрэглэгддэг болчиход байна бас. Тэгэхээр энэ асуултын хувьд ч одоо яг онцлог нь бол яг олон парадигмтай нэг парадигмтай гэдгээсээ л шалтгаан нь. Яг таны хэлэнгүүтэйг орж ирж байна. Биологоор сурдаг байхад чинь байгалийн хуулиар явна. Ойлгомжтой. 96% спиртээр угаавал ариутгах хэдэн үг бол ариутгах хэдэггүй. Яг нэг л зөв хариулттай юм шиг. Тэгж явдаг байсан. Олон улсын харилцаагаар сурсан чинь тийм ш болчлоо. Бүх юм зөв. Чиний буруу байхгүй. Оновчтой байвал болоо гэд. Тэгээд эрэнгүүт нөгөө яг таны хэлдгээр нөгөө олон парадигм руу орсон чинь бас хүлээж авах нь бас өөр болт юм байлаа. Ер нь их өөр болт юм байлээ. Тэгээ зүр эргээд харах нэ би амьдралаа тэгж хоёр хуваагаад эхлэхгүй юу. Математиктай байсан үе маань илүү тийм юу байж. Амар байж. Яг зөв. Их амар байж. Тодорхой. Тий. Маш тийм олон өнцгөөс ингээл анзаараад тэгэл ингээл хараал үздэг байсан. Эсвэргээрээ би нөгөө 10 жил байхдаа математикийн үнзгийг сурдаг байсан. Хожим их сургуульд ороод байгалийн ухаанаар сурдаг байхад ч гэсэн ер нь математик бас үздэг байсан. Тэгээд үзэнгүүт бас юм бол яг тоочны тодорхой нэг цэг дээр буудаг энэ л ер нь бат шүү байдаг байсан чинь ер нь тийм байсан юм байна. Тэгэхээр нөгөө одоо ингээд ийм байгаад тах шүү одоо маш шал өөр мэрэгчлээ сурдаг байсан хүмүүс. Маш өөр мэрэгчлээ сурдаг байсан хүмүүс. Математик суурьтай мэрэгчлээ сурлаа гэж бодъё. Энэ юун дээр их ажиглагддаг вэ гэхээр одоо над шиг 10 жил математикийн гүнзгий байжгаад их сургуульд орохоор өөр мэрэгчлээ сурдаг ч юм уу. Эсвэл их сургуульд байхдаа өөр мэрэгчлээ сурж байгаад магистр руу орохдоо илүү математик суурьтай мэрэгчлэр ордог ч юм уу. Тэгэхээр энэ мэрэгжил ингэж өөрчлөгдөд ирэхээр энэ яг хүнд яаж өөрчлөгддөг бол нөлөөлөл нь яг хэр байдаг бол таныг нь анзаарч ирсэн байна дээр. За бүх төрлийн мэрэгчлэлээр ерөөхдөө мэрэгжлийн онцлог бол хүний одоо зам төлөв сэтгэх үед бол айгүй нөлөөлдөг юм санагддаг. Яагаад гэх юм бол одоо тэр мэрэгчлэр 3 4 жил сураад
тэрүүгээрээ одоо нөгөө хоол олж идэх гэдэг юм уу ажил төлөвлөлт ингэхэр бол зайлшгүй ахуйгаас эхлээд бол тухайн хүний амьдралын хэм маяг юмд хандлагад бол нөлөөлдөг санагддаг. Одоо жишээлбэл одоо манай математикийн хүмүүсийн хувьд бол илүү юмд одоо тийм зүй тогтол, юмны бүтц, тэрийг тайлбарлах одоо нэг тийм юмны мөн чанараар нь ойлгох гэдэгт нь илүү их тийм хандлага бол нийтлэгээр ажиглагдаад байдаг. Төрөл бүрийн л одоо хүмүүст бол тийм зан төлөвийн хувьд бол мэргэжлийн онцлог бол аюу их нөлөөлдөг. За жишээлбэл одоо манай нэг найз бол даатгалын юуны эрсдлийн мэргэжилтэн байдаг. Тэгэхээр ерөөдөө ахуй амьдралдаа бол аюу тийм мэргэжлийн хувьд нэвчшингсэн надад санагддаг. Яг бүх зүйл дээр ерөөдөө эрсдлийг нэг урьдчилж харах одоо сэтгэхүй онцлогтой болсон. Мэргэжлийн хувьд бол тийм онцлогуудад ажиглагдаг. Манай оюутнууд ч гэсэн одоо 1-р курстэй эдийн засгийн ангид орж ирсэн хүүхэд 4-р курстэй бол одоо юм хандлага эдийн засгч ерөөдөө нэг юм дээрээс нь харах гэж юм. Ерөөдөө нэг юм байна ч гэдэг юм нэг юм эдийн засгийн сэтгэлгээ бол нэлээд суугаад гардаг. Тэгээ цаашдаа ажил хөдөлмөр дээр ч гэсэн илүү тэр нь бол гүнзгий явдаг байх гэж боддог. Тэгэхээр одоо ингээд энэ мэргэжлээс сурж байгаа хүмүүс маань өөр мэргэжлээр дахиад сурлаа гэж бодоё л да. Одоо төс хөндлөн мэргэжлэр. Одоо олон улсын харилцаанд магистр сурж байгаа хүмүүсийг харангуут тэр эмч мэмчээр сурж исэн хүмүүс хүртэл орж ирээд байдаг байхгүй юу? Тэгэхээр яг энэ сэтгэлгээндээ суудсан ер нь ингэж хардаг ийм анализ сэтгэлгээтэй байжгаад өөр мэргэжлэр сурангуут тэр сэтгэлгээ нь дагаал орж ирэх бах тий. Ер нь хүн ямар ч мэргэжлэр сурсан байсан нэг хүний нэг одоо скиллүүд нэг юм уу сэтгэл чадварууд нь бол яг бүх төрлийн юм дээр л хэрэглэгддэг баг. Ялангуяа одоо тоон одоо чадвар скил сайтай хүн болохоор бусад мэргэжлүүд хөрөхөд айгүй тийм амархан санагддаг. Амархан сайн хөргүүд амжилт үзүүлээд байгаа ерөөхдөө тийм нийтлэг ажиглагдаад байдаг. Тэгдэг шүү яг. За сүүлийн асуулт асуугаад байгаа шүү. За юу гэхээр маш олон хүүхдүүд байтугай за томчууд хүртэл математикс жоохон хайширдаг айдаг. Ер нь айдаг. Энэ бол үнэн баг. Тэгэхээр бид нар одоо тэр хүмүүсийг яаж математик дуртай болох вэ? Энэ дуртай болох гэдэг талаасаа шүү гэж. Гой байлгах уу? Одоо сураад тоо бодоод ирэнгүүт гоё тааламжтай мэдрэмж аваад ч юм уу те. Ер нь математик их зүгээр байсан юм байна гэдэг ч юм уу. Ер нь хүний яаж ингэж математикээр татч оруулах хэрэгтэй болох вэ? Ягаад тэгэхээр одоо жишээ нь манай ингээд найзуудыгаа харж яхад аав ээж уулзцаацсан хүүхдүүдэд хичээл хийлгэж яхад л тооны хичээлхээр ингээл хаста нэрэ тоо гэл яг бага ангийн тоо бол чадаад байгаа юм л та арай ахлах тоо бол манайд чадахгүйгээсээ тэрээ өөрөөсөө мэдж байгаа. Тэгэхээр бид нар яаж хүмүүсийг илүү математик дуртай болох бол энд ер нь бид нарыг юуг орхитуулаад байт юм бол. Тий манай найз ч гэсэн одоо за одоохондоо бол би одоо хүүхдээгээ тоог бараад байгаа маа л гэж байна. Одоо удахгүй хэцүү болоод эхэлнэ ч гэдэг юм уу тий. Тэгэхээр нэг би нэг ийм хандлагад айгүй их байдаг шүү дээ. Би бол математикт сайн байсан юм бага ангитай. X орж ирснээс хойш л ер нь эвгүүцсэнтэй ч гэдэг юм те. Тэгэхээр ерөөд бол бага ангийн хөтөлбөр бол нэг цэвэр яг математик гэдэг нь яг нэг тоон дээрээ суурилаа явдаг. Дунд ангиас эхлэх болонгууд нэг хувьсах хэмжигдэхүүн буюу одоо юм нэг X орж ирээд за тэгээ нийлэн бодлуулаад байгаа гэж хүмүүс үзээд идэг. Яг хөө тэр нь бол яг хөө илүү сайн дараагийн төвшөнд очиход ямар нэгэн зүй тогтол юмнаас яг энэ зүй тогтлыг хангах ямар нэгэн тоон утгыг олох ч гэдэг юм одоо ингээд хувьсах хэмжигдэхүүний зайлшгүй шаардлага гарч байгаа байхгүй босоод шинжлэх ухаануудад одоо суралцаж эхлэхэд. Тэгэхээр ерөөдөө бол эндээс л хамгийн их одоо математикээс нөгөө хайшрах ч гэдэг юм уу тэр зүйл эхэлдэг юм шиг байна. Миний ойлгож байгаа. Тэгээ ер нь яагаад математик сурахад ер нь хэцүү байгаад байдаг шалтгааныг би бас зарим талаар бодож үзлээ л дээ. Тэгэхээр ихэвчлэн одоо саяын үе дунд ангийн үеэс эхлээд ерөөдөө жоохон тэмдэглэгээ жоохон ингээд өсөг болоо явчихдаг ч гэдэг юм уу те. Тэрнээс эхлээ жоохон бас нэг тийм хүн жоохон одоо ингээд сурах жоохон төвхтэй байдал үсээ. За би ойлгохгүй юм байна ч гэдэг юм ингээд нэг юм баг зэрэг одоо буугаад өгчдөг ч гэдэг юм уу. Тэгээ ингээд хайчдаг ч гэдэг юм уу. За эсвэл бол ерөөхдөө нэг тоо бод тос идгээд Монгол үг үйд юм лээ дээр үеэс эхлээд ярьдаг. Тэгэхээр үгний утга нь бол юу гэхээр тоог бол бодохгүй бол ойлгохгүй. Ягаад гэвэл бодож оюун ухаанаараа ингээд зүгээр ингээд чэйжлэх ч юм уу те. Уншаад бол нэмэргүй бодож тунгаах хэрэгтэй, анализ хийх хэрэгтэй. Тоссыг бол идээд биендээ шингээж болно гэдэг нь яг тоо бодох хоёр нь зарчмын хувьд бол яг адилхан биендээ шингээхийн тулд сайн ажиллах ч гэдэг юм уу, сайн бодох ч гэдэг юм уу. Тийм үгнүүд идэв юм лээ. Тэгээд эртний нэг тийм домог ус байдаг нэг Архимедийн хүмүүс бол мэдэх баг. Архимедаас нөгөө нэг херончлоо хаана асууж байгаа байхгүй. Хаана одоо математик заагаад хаанда математик заагаад байдаг. Тэгтэл одоо математик амар төвхтэй болоод байдаг. Тэгмээ чиний энэ Архимеда чиний энэ математик яагаад ийм хэцүү юм бэ? Би энэ амархан зурмаар байна штэ л гэсэн.
Архимед ч гэсэн бас тэгж хэлсэн мэлээ. Бараг тоо бод тос гэдэг шиг. Та өөрөө бодохгүй бол энийг хийжээч сурахгүй. Тэгээ хин нэгэн хүнээр боолоор ч юм уу те ингээд өмнөөсөө хийлгэнэ гэж байхгүй. Яг өөрөө мөн чанараа нь сурах хэрэгтэй. Тэгэхээр илүү одоо нөгөө асуулт руугаа орох юм бол нөгөө яавал дурлуулах вэ? Ч юм илүү дуртай болгох вэ гэдэг нь бол мэдээж одоо яг нийгмийн нөхцөл байдал бол жоохон одоо ерхий боловсролын сургуулийн хувьд бол багш боловсон хүчний хувьд бол айгүй дутагдaltaй байна. Ихэнх одоо цалин мөнгө бага учраас ажиллаа хийж байгаа багш нар бол ерхий боловсролын сургуульд айгүй их байна. Энэ тал дээр бол нөгөө багш байхгүй хамгийн анхдагч математик сурах одоо тэрийг дуртай болгох нь бол маш сайн багш агаад тэрийг маш гоё одоо сонирхолтой заах юм бол маш олон хүүхдүүд математикт одоо илүү дуртай ч гэдэг юм уу. За математикаар явахгүй ч гэсэн бусад салбартаа одоо илүү өндөр амжилт үзүүлэх үз. Ялангуяа монголчуудын хувьд бол оюуны чадвар маш өндөр учраас яг энэ тал дээр анхаарах юм бол манай улсын хөгжил дэвшилж гэдэг юм уу. Тэнд бол айгүй эерэг нөлөөтэй байгаа гэж бодож байна. Нийгмийн одоо энэ хүчин зүйлийг бид нар одоо өөрчлөх нь бол одоо бүгднгийнх нь оролцоол байгаа. Дээрэс нь бас яг үхээр хүн болгоно нөгөө анхны ярьжсэн математикч болох албагүй ч гэсэн тодорхой хэмжээнд нөгөө нэг өөр шаардлагатай математикийн ур чадваруудыг бол зайлшгүй эзэмсэн байхыг бол амьдрал яг бод амьдрал дээр өөрсдөө шаардж байгаа гэсэн үг болж байна. Тэгэхээр илүү дурлуулах гэх юм бол миний хувьд шийдэл нь бол илүү сайн багш нарыг анхаарах хэрэгтэй, боловсролын системд анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Ялангуяа одоо ингээд бидний их сургуульд одоо орж иж байгаа сүүлийн жилүүдэд болонгууд одоо математикийн төвшин бол сурагчаас оюутан болж байгаа хүмүүсийн хувьд бол айгүй төвшин бол улс дээр бол айгүй таараа байгаа гэсэн. Одоо Ешийн шалгалт одоо 100 оноогоор авдаг. Тэгээ тэрийг юм хэвийн тархалтаар 200-аас 800 оноор хөрвүүлдэг байхгүй. Тэгэхээр ерөөдөө тэр нь бол яг хэвийн тархалт буюу юм зөв юм бэхжимтэй хэлбэртэй байх хэвээр. Гэтэл яг тэр 100 онооноос бол яг 500 оноо авах хүн бол уул нь яг онлын хувьд бол 100 онооны 50 тестийг нь зөв хийсэн, 50 оноо авсан хүн байх хэвээр. Гэтэл яг одоо бодтой тэр сүүлийн баг 10 жил дараалаад баг 20% л байгаа гэсэн. Медиан оноо нь 20% байгаа гэсэн. Тэгэхээр тэрийг бол нөгөө тийм тархалт нь бол жиг биш байгаа нь бол боловсролын системийн хувьд бол айгүй дан математикч гэлтгүү, бусад одоо байгалийн шинжилгээ ухаан, нийгмийн шинжилгээ ухааны хичээлүүд бол айгүй одоо тааруу байгаа. Хамгийн анхдагч нь бол ер нь тэгэл багш нарын залин хангамж ахуй дээр л байгаа. За маш сонирхолтой байлаа. Баярлалаа багш. Нэрээ бас бодоод үзэхээр юу л да. 10 жилийн сургуулийн хүүхдүүдэд зөв би одоо нөгөө эргээд боддог байхгүй юу? Магадгүй надад математик ингэж орсон бол гоё ээжтэй гэж нэг боддог нэг зүйл нь юу вэ гэхээр нөгөө энгийн байсан бол их амар байх байсан баг таа л гэж хаяа боддгийн. Их тийм ердийн байсан бол гэтээ хэцүү л байх л та. Эргээ бодох нь тийм л байсан. За тэг ямар ч байсан Бацуур багш та ирж манай сонсож суралцсан подкастын нэг дугаарт оролцож маш одоо олон жилийн хүүхдүүдийн олон мянган хүүхдүүдийн асуудлын талаар ярилцсанд маш их баярлалаа. Багшийн цаашдын одоо судалгаа эрдэм шинжилгээний ажилд өндөр амжилт хүсье. Баярлалаа багш. За баярлалаа. За тэгээд манай сонсож суралцсан подкастын маань 4 дахь дугаар энэ хүрээд өндөрлж байна. За тэгээд дараагийн дугаараар ирэх уулзалтлаа. Баяртай. Боллоо багш. За маш их баярлалаа багш. За баярлалаа. Thank you very much.